ковидын төр хууль гэдэг маань нэлээ удаа үргэлжлээ. 6 сараа сунгаад яваадах юм аа. Ахаа 6 сараа сунгах ямар ч боломжгүй ээ. Яагаад сунгах ёстой гэдэг юм бол тайлан тайлбараа сайн тавиач ээ, үндэслээ. Тийм хойшлуулахгүй шаардлагатай юм бол. Энд чи одоо үндсэн хуулийг зөрчөөд байна аа. Энэ одоо парламентын засгалтай биш болчихжээ шүү дээ. Энэ ковидын хуулиарч. Тэгээ ямар сайндаа манай улсын хурлын дэд дараа хэлчихэе. Улсын хурл одоо таруул яасан юм бэ? Бид одоо ард түмнээс өгсөн эрхийг ингээд танартаг өгөөд амаргүй байна. Ард түмнээс асууя. Энэ ковидын хуулийг сонгох уу яах уу гэдгийг. Тэгээ ард түмэн чинь сонгож байгаа бол сонгоод явна л гэж. Ийм нэг санал тавья. Тий, гамшигийнхаа хуулийг. За, би бол хардж байна. Гэхдээ ковидын хуулиар бол энэ одоо засгийн газар энэ албан тушаалтай нөхдүүд бол хар тамхинд дондож байгаа юм шиг дондож байгаа байхгүй юу? Энэ л хуулиараа яваад амар байгаа албай байгаа хэл та. 6 сарын хугацаанд дүүрэшгөө өгнө гэхээс 2 жил ингэж явуул гэж болохгүй. Одоо хүүхдийн мөнгийг өгөхгүй тэр хадгаламжаар дамжуулна. Ирээдүйн үе санга авчиж байгаа. 30 жил өрөхгүй юм төрчихөж байгаа. За одоо гэрэл цахилгаан дулааныг бол 1 сарын 1-нд эхлээд хариуцахгүй гэж байгаа. За бас инфляци ч одоо 10 гараа явчлаа. Эн ч одоо хамгийн хүнд хамгийн хэцүү ядарсан хэсэгтэл тусан шүү дээ. Тэр гурилын үн, тэр далхны үн хэд ч осон тоохгүй хүмүүс байгаа бах. Бензиний үн. Тэр бензиний чанар ямар байна уу? Ийм юм чи одоо ард түмэн шаардаад нэхэд ирнэ. Тэрийг одоо нухчин дарахын тулд таа бүхэн ингэж явж болохгүй. Үнэхээр зовлон жаргал байгаа бол ард түмэндээ хилээд гуугаад уучраа тайлбарл. Тайлангаа тавихгүй бай. Энэ зовлонгоор их олон хүн зорж байгаа шүү. Хизээ нэгэн цагт энэ юм чи шадагжил таарна. Хэрэв энэ ус арчилсанд байх юм бол. Ийм зүйлийг хэлье. Тэгээ одоо эрүүл мэндийн салбар ийм чимлэгийн ажилтан суулгач нартаа бол асарч нартаа бол анхаарал тавьж байгаа юм ерөөсөө алга. Тэр эрүүл мэндийн системээ сайжруулж байгаа юм алга. Би ихнээсээ илжил өссөн шүү дээ. Тиймэл хүнд хэцүү байгаа юм бол ковидынхаа ямыг байгуул, ковидынхаа засгийн газрыг байгуул. Японд руугаа адил хөгжий гэж яриад байгаа. Тэр Японд ч вакцин хариуцсан сайд байдгийг. Яг тухай юуийнхаа асуудал зориулаад бүтцээ хийгээ явдаг. Ийм юмнуудаа хийхгүй ээж энэ ковидын хууль гэдэг юмаа сунгаал, ард түмний зовлон дээр зоолоод ямар ч хариуцлага хүлээхгүй, тайлан тавихгүй ингэж явж болохгүй хаа. Тэгэхээр энийг бол одоо арчсан намын бүлэг, арчсан намын ухралын их хурлын гишүүд бол дэмжихгүй. Дэмжихгүй байх ч гэж бодож байна. Тэгээ ард түмнээс бол асуу. А биднэрт бол тэр онцгой их нь олгоцсон. Мандатаа өгөөд. Энэ эрхийг шилжүүлэх ямар ч боломжгүй инээс цааш. Хэрвээ үнэхээр тийм үндэслэл байгаа бол сайн тайлбарлаад сонсъё. Өмнө одоо ямар ажил хийгээ, яаж мөнгө зарцуулаад, ямар амжилт олсон юм. 3 хүний нэг нь халдвар авсан шүү дээ. За тэр вакцин дээр бол бас боломжийн ажилласан гэж хэлж болно зарим юм дээр бол. Гэхдээ хангалттай